дээр энэ амтрал тинэж байсаж яваа гуч үлдсэн амтрлийнхаа түүхийг орын чадлаар өөрөө бүтээ зүтгэж явах чама тэр цорог чин шагнал хүртээ ирэг хүндээ эртин гэдэнэ нүглэх бүртээ багасаа чангасаа байсан хүү ахасаа наснасаа айсан хүү гэхдээ хүндлэл хизээд нэгт айлын дундхүү байсан гих тавьсан зорлог гур шацих алах хүмэн яг нэг цэгт гичгэлж буй мэд өргөө шаарлан хипхоп урсгал цаг хур хаарлан гисэн мөрөдлөн урдаа баглан өөрхөө туг машинда чангалан явахад зүр ирнэ санж явахад бүртнэ дүрүн мөртнөөс хүмхэн сүртнэ зорсон газраа садгүй хүрнэ хөлмөргөө шимиг өрөөсөө хүртнэ тэр цоглоо нэг л өдөр бүрднэ энэ амьдрал дотох зүлгүй гэр бүлийн хайр ямар ч хөлгүй ээжтэйгээ ярьдаг юугаач нолгүй одоо л хичээн зүгээр л суулгүй чихүг шүү хамгийн гүд бай сэрэд харсан жаргалтай зүүд бай мэмрөдөл бэдсэн хүүд бай мөрөдлөн олохоор нэг л өдөр шуудхай бүргэлдэг дэлхийн нэмхэн хорвоот хүн болсон хамгийн том заяа түрүүлсэн ихээ багхан зовоотыг бүл тэр чин хамгийн том гавья ахтай болсон минь хамгийн том мац байгаагүй бол сорон барказ буруу цуг руу гэдрэх байсан биз тиймээ сачарлаг хамгийн чангар бат түүтэй босноор милми нэгт үн хар муу ботол бүх минь гээд түрж орч ирсэн жаргалтай нээл минь энэ бүхэнд зүхэн ээж минь багнаг минь тэнэлгэж мандах наран таныгай хүн хайжиж үл барна цаг хугацаатай нас дээр гарна тэр үе та үрсүүдэй харна бидэнтэй хамт жаргалтай өөдлөн бэцэн хүүхдүүд таны гараас хөдлөн тийм үе таны сэтгэл тань хөдлөн наачралын замыг гинэ дээр төтлөн ав гэх хүн байсан байгаагүй амьдрал тэр зовлонгоо сайгаагүй хэдтэл таныгаа би чинь хүн нэг насаар зовход гिचтэй юунаас үлэн ардаа би өгүүлэт мишээг цайны дээчтэй би ийм л хайртай ээжтэй мөх бас үр хөгшөн отоо нас гэж би хорин хитийн ардаа хийж амьдрал тэр их зовлон болох нэг сорь болхон гартаа хийж одоо боцоо тэр бүхэн нь амьдралын жижигхэн багтаа байж өгүүлсэн ончлээ өгүүлэт ботход гинэ насны ялтаа байж дотох зүлгүй гэр бүлийн хайр ямар ч хөлгүй ээжтэйгээ ярьдаг юугаач нолгүй одоо л хичээн зүгээр л суулгүй баг байхын тэгчүүн байсан хүнээр магтуулах тэгчүүн байсан яд нөхтөж бэлчиж байсан отоо найцуу тунчин комфор харахгүй хүн шиг тэгчэж хайсан нэмтэж бас тэмтэж байсан ухаарсан юм шиг хэлэхэд би хамгийн тэр нэг хүн нь байж үннийг зөвхөн өөрт нь гэдэг үгэн хамгийн үнэн байж тавин дүн гэж талан ухраас чихний хооронд чиглдэж бай өмнөх алдаагаа татахгүй бай тиймээ сэрэ түв хэрлдэж бай бидсэн хүүхэд шиг бүрлдэж бай welcome to it's my life.